Piso, амттай бас хүчтэй. Чамайг ингэ гэдэг вэ? Чингүнэ. Чингүнэ? Чопс найзын чамд шүү дээ. Та бити уурлаараа гэдэг тоглоом болон мас чопс чихрийг бэлгэлж шүү заа юу. А тэгээд гурван найзтай авьяаса мундаг сайн үзүүлээд гараад ирээрэй нэ заа. За. Амжилт хүсье. Манай найз ингэ гэдэг вэ? За, чингүнэ. Гараа доош буудгараа найзаа. Хамгийн гараа аваарай. Бамба. Байдэн. Чингүнэ эднээс тавэ. Гурунаас тэм. Вох, мундаг том болсон юм байна штэ. Тийм байна. Чингүнэ чи доош чадах уу? Бүгд хүлгүй шиж чадах уу? Үтгий үтгий чадах уу? Юу чадахгүй мө? Ээ, яана. Тэгээд ямар авьяасыг үтгий бэ? Чи маман нэшинг мэдхүү? Бальчимрыг мэдхүү? За. Чингүнэ? Ээж аманы хэн гэдэй? Ишэхшэхүн. Икфана ингэ бэрээрэ? Та амнаасаа гараа аваарай нэ за. За, аав нь ингэдэг вэ? Ишэхшэхүн. Ээж нь ингэдэг вэ? Ээж. За, манай нэ дүүтэй юу? Дүүтэй. Дүүг нь ингэдэг үү? Мамуна. Ахагчтэй юу? Ахагч нь ингэдэг үү? Ахан ингэдэй? Мэдгүй мө? За дүүд, аав ээж дүүдээ хайртай шүү гэлж. Хайртай. Аав ээж дүүдээ хайртай шүү. За найзаа, одоо намайг 3 толон гол нүдэнэ шүү, заа юу? 1, 2, 3! Манай найзаа уур бэлэг гарч ир, аав ээ, даав ээ, дүүгээ бонг! Уу, бонго чи бэлгээр гаргаж өгөхгүй яасан юм бэ? Манай найз чинь доошоо дэ мэдгүй болгоо бэлгээр гаргаж ирсэнгүй. Бүгээр үнэ за. Чи нэг доодуудаад бэлгээ авчих юм уу? Шүлэг уншихгүй мө? За шүлэг уншиж. Болж юу мэдгүй юу? Манай найз зөндөөд нь доошоо дэх сураараа заа юу? Чи хайшаа гар та. Юу вэ? Бэлэг байна уу? Заа, бэлгээ аваа найзаа. За, манай нэг трудыг таарцсан. Маш их баярлалаа найзаа. Баярлалаа. Баярлалаа. Сэн өө. Чао ингэдэй. Бэлгүүтэй. Бэлгүүтэй. Би ч чупс бэлгий хий заяа. За, ма чупс. Бас бэлгүүтэй. Ой, найзаа. Чупсас гадна би ч тоглоом бэлгий. Энэ та бити уурлаар гэдэг тоглоом бэлгэлж байна юу? Маа, барай тамаа. Энэ тоглоомоо бариад 3 найз дээр ороод авьяаса мундаг гих чинь үзэлж гараад ирээрэй заа юу? За. За баяртай. Сэн бэн үү? Сэн. Чамаг ин гэдэг бай. Харин жаргал. Харин намайг ин гэдэг үлээ. Чопа чопс. Яа чопэ ол чопс го. А чопс го найзтай харин жаргал найзтай. Та бити уурлаар гэдэг тоглоом болон Чобс чигэр үлж чинь. Чобс чигэр бол дэлхийн хамгийн ямар чигэр вэ? Гой чигэр. Амттай. За хоёлаа тийш хааж. Чобс энэ чинь зогсож байна. Тийш хааж. Чобс чигэр бол дэлхийн хамгийн гой амттай чигэр ээлч. За нэг өөр гоё. Ч
Чөбс чихэр бол дэлхийн хамгийн гоё амттай чихэр. Яг зөв тийм ээ. Ингээд найзтай нэг бэлгийа. За амжилт хүсье найзаа. Амжилттай ороод гараад ирээ заяо. За баяр тайм. Замбан уу найзаа? Сайн. Манай найз хин гэдэг вэ? Харин жаргал. Харин жаргал хэдэн настай вэ? 5 настай. Манай найз АВЪЯАСЛАГ БАГАЧУУД нэвтрүүлэхдээ ямар АВЪЯАСЛАГ ирсэн бэ? Дуу шүлэг. За дуугаа дуулаарай. Энэ хотын хамгийн мундгын ирэмод байсан зогцуулагч байт. Гартаар гардгүй зарим хүмүүсийг ган чүлээ тусоож байх юм. Өнөөдөр би өдсөн жисээ өндөр болохоор зогцуулагч болно. Тамаас болохоор би хэлгэр замын зогцуулагч болно. За баярлалаа. Баярлалаа. Нада одоо ч яг шүлгэн шидэг байж. За эдэмхэд эдэмхээ дараа хэвтэж гэн эдэмхээ дугуул ээж гэн бөөрийн ээж долоож гэн өөрийн хэд өвдөж гэн тайлцсан бүгж хоол биш шүү гэж тайлгсан дараа инээж гэн. Найза хав ээжгээ танилцуулаад хин гэдгүү. Манай аав чулуун гэдэг ээж маань алмаа гэдэг хичээ маань харин халууж байна гэдэг агаа юм залаага гэдэг. Хадуул хайтай гэр бүлийнхэндээ хайртай шүү гэд мэнчлэгэд шүүлэрэ. За аав ээжтэй хайртай шүү. Өвөө эмээтэй хайртай шүү. Их чахтай хайртай шүү. За манай найз хайртай дотныхон уулсууд нь бүгдээрээ мэнчлэгийг нь хүлээж аваад баярлж байгаа хаа. Тимэ. Тэгэлгүй яг бүгдээрээ маш их баяртай байгаа те. Тий. Назаа чи хамбодод ямар нэгэн шилтэй болохыг үздэг бай. Эмч. Эмч болох уу? Мундаг сайн амжилт аваа заа юу. За. Яа. Заатан ама гурт болохоор нүдэ нэрэ за. Дэг хоёр гур. Манай нэг зөөр дилэг гарч ир. Аа би даа би дүүгийн бов. Ой энэ нэтэ. Ой. Ада юу гэж хэлэх ёстой вэ? Дахиад нэг өгчих гээд. Баярлаа гэдэж тэ нэтэ. Баярлаа. Чамайг аав ээжгээ өгөн цайн ордог мундаг охин болгож өгч шүү. За юу нэтэ. За. Тэгээд бас бүгд бүрээ бороо дэн чимс пицца унда. Тэгээд дэлхийн хамгийн анхны иштэйч гэр болох чумба чопс. Ахын хүүхдийн нэг намын эхлээ бичиг өгч байгаа шүү. За юу? За. За баяртай. Баяртай. Ирсэн байна. Пицца! Миний тухай мэдмээр байна уу? Тэгэлгүй яах вэ? Дуртайя. Хүүхэд бүхний дуртай юм да. Ном жимс амт дэмдээ. Бүгдээрээ тоглоцгоё. Амста бас хүчтэй пицца. Сэний нэ за. Чао хин гэдэг үү? Ариун. Ариун аа. Чингэд бонгомж байгаа мишэл гоо ямар авэс үзүүлэх гэж байгаа вэ? Би хоёр шүлэг уншин хоёр бүр хоёр дууд болно. А тийм үү. За тэгвэл найз энэ чи юу намайг таних уу? Би юм бидэ. Тимэ би бол чөбс. Найз нь шүү дээ. Дэлхийд хамгийн анх сансарт нисэн чөбс чигэр баггүй юу? Ингээд би чсэн жандас гоё чөбс үгүй заа юу? Энэ бол хамгийн гоё амттай чөбс чигэр. Аа мөн та бит юурлаа гэдэг тоглоомыг найз жан бэлгэлж байна. Ингээд амжилттай ороод дуу шүлгээ бүгднийг үзүүлж ад гараад ирээрэй нэ за. За мэ. За амжилт хүсье. Баяртай. Замбан уу нэзэ? Сайн. Манай нэзэ хин гэдэг вэ? Ариун. Ариун нэ эднээс тэвэ? Хам. Ариун гэлөө? Аа. АВЪЯАСЛАГ БАГАЧУУД нэвтрүүлэхдээ ямар АВЪЯАСЛАГ ирэв? Хоёр шүлэг. Аа тэгвэл эхний гадааг дуулаарай. Зүний бараш байсалантай өнгийн солонгош энийн сэглэд жаргалтай Монголын саруул өглөө жавхлантай цай үрийн туя бид бол түүний ирээдүй гэрэл намны хүүхдүүдээ уулын гойрог шиг шуугантай төмөн шуудын дэргэдээ жаргалтай Монголын саруул өглөө жавхлантай цай гин туя бид бол түүний ирээдүй гэрэл намны хүүхдүүдээ
Баярлалаа. Манай найз тэтэ дуугаа чанг дуулж байгаарай заа юу. За. Одоо харин хамгийн ихдээ шүтгээ уншаарай. Инхэр нэраа насанда их шиг бүвээ үгүй лээд эдээ гээд эрч мөрч уйлахтай инэрл харийн учаг эдээ химээх энэ сайх өдрүүд анхал байн хэлд орсон эдээ би тандаа артай энэ дэлхий амин ердөн хүн дэдгүй ургуулагт эдүү та бүхэндээ баярын минь түргий. Баярлалаа. Хайртай эдүү маш их баярлаж байгаа байх та тэ. Эсвэл яг уу хайртай аав ээжигээ танилцуулаад тэнгэдэгөө. Манай аав дүрэн цахан гэдэг, манай ээж дүүрэн даргал гэдэг. Манай найз дүүтэй юу? Ах ихтэй юу? Дүүтэй юу? Ах ихтэй. Ах чинь ингэдэг вэ? Эрдний нанда ингүүлээ бата. Таа тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ хайртай шүү гэд мэдтгээгээ дэвшүүлээрэ. Аав ээжтэй хайртай шүү ах. Ах ихтэй хайртай шүү, үгүй мэдээ хайртай шүү. Ха, манай найзын мэдлэг хүлээж аваад бүгд дээр баярлж байгаа хаа. Билгөө яах вэ? Одоо бүгд дээр чи нөгөө хайртай гэр бүлийнхэндээ зориулаад хоёр дахь дугаа дуулаарай. Чанг дуудаж байна даа. Хүүхд тэнгэрийн үүл. Өндөр хүүхд тэнгэрийн үүлний зарлаг дорой ураг гэж үзсэн Монгол уулаастаж асан гал эзэн Чингис хааны ившээлгэн датын номноос ураг гэж үзсэн Монгол уулаастаж асан гал энэ орлон энэ талын илдээ сүхрүүлсэн ураг гэж үзсэн Монгол уулаастаж асан гал миний Монгол, миний Монгол, ерөөлөөр утарсан миний Монгол, ертөнцийн хамгийн сайхан орон. Ерөөлөөр утарсан миний Монгол, ертөнцийн хамгийн сайхан орон. Баярлалаа. Баярлалаа. Ямар гоё дөө вэ? Одоо хэрэг хоёр дахь шүлгээ уншаарай. Мартцэмо. За тэгвэл манай нэс том болоод ямар мэрэгчтэй юм болох вэ? Имч. За, мундаг саймч болоорой заа юу? За. Хэн одоо можигыг 3 тоод нүдэн шив за. За, нэг коёр гоо. Манай нэс зур билэг гарч ир. А би та би дүүгийн бов. Тэр. Байна. Гай. Таалагдсан уу? Таалагдсан. Чамайг аав ээжихээ үгэн сайн ордог мундаг хүн болгож өгж байгаа шүү заа юу? Тэгээд бас дээрэс нь Чопа чопс юу бас бэлгэлж байгаа шүү. Хүүхэд бүр юм уралтын жимс пицца авдаг бас давхар бэлгэлж байгаа шүү. Заа юу? За. За баяртай. Баяртай. За. Чамайг хин гэдэг вэ? Намэрдэн. Намэрдэн ээ. Чи ямар нэвтрүүлгэд орох гэж ирсэн бэ? Мэдчихэв үү? А тэгвэл би хэлээд өгөө. Авьяаслаг багачууд гэдэг нэвтрүүлгэд орох гэж ирсэн тийм ээ? За тэгээд би чамайг авьяаслаг багачууд гэдэг нэвтрүүлгэд орох гээд ирсэн тул баяр үргэ. Тэгээд бас та бити урлаар гэдэг тоглоом бэлгэлээ. Дээрэс нь Чоба чобс чигээр бэлгэлээ заа юу. Тэгэд амжилттай ороод гараад ирээ заа юу нэзэв. Заа мэ. Сана нэзэ. За. За танилцээ чамаа хин гэдэг вэ? Намин эрдэн хитэн настай вэ? Хитэн настай. Ананы хитэн настай вэ? Мартцсан уу? За яат яат. Намирте, чи өнөөдөр ямар авьяас үзүүлэх вэ? Микрофон ангид барайраа. За, за нөгөө дуудаарай. Ерөөлөр учирсан миний оронг ертөнцийн
хамгийн сайхан гаран өөлөн хүүх тэнгэрийн үлгийн нот ургаж өссөн Монгол улсаж алсан гал их олчлонгийн ал элдээ сөхрүүлсэн ухаа. Баяр үргээ! Аа баяр үргээ! Одоо манай нэг шүлгээ уншгуу. Шүлгээ уншаарай. Имэмэн гэрстэ сэлмэг тэнгэр аамэн гэрстэ хангар уул ээжмэн гэрстэ гэрэл наар ахмэн гэрстэ ургамат ихчмэн гэрстэ ганган дэцэг дүүмэн гэрстэ бүджин би өөрөө ирвэхээ. Баярлалаа. Найзаа үсээ ангараа. Яг зөв. Манай найз аавэж ин хингэдэг вэ? Аав нэг гэдэг. Манай гамбай. Ээжин. Ах ээжтэй юу? Дүүтэй юу? Юуг нэг гэдэг? Намуна. Намуна. Радиг бол аав ээж болон намуна дүүтэй мэдлэгтэй дүр шүү дээ. За, хайртай дотгийн уулзалт бүгдээрээ мэдлэгтэй хүлээж авах баярлаж байгаа хаа. Илгөө яг уу. Найзаа чи том болоод ямар мэдрэгчтэй болохыг хүсдэг вэ? Фуу, ямар гоё мэдрэгчтэй вэ те? Тийм ээ. Амтайхан нэг дэлхийн давцанд гарсан үнэхээр сайн өрн нугараа чалаарай. За юу? За одоо намайг гурав дахь удаа нүдэн нь штэ. Нэг гоё гоо. Манай найз юу бэлэг гарч ир. А би да би дүүгийн бом. Тэрэг! Гоё нөө. Чамайг аав ээж хаа өгөнд ордог. Мундаг сай өгөн. Тэгээс Мундаг сай уран нуураач удаарай гэд энэ гой бидгийг өгч ашуу даа юу нэ за. Тэгээ бас дээрэс нь чопа чопс. Тэгээ нархан тогтоомын төвд нэг цаг тоглох эрх юм бич бас бэлгэж байгаа шүү за. За! Манай дэлтрүүдийг дараалцсан баярлалаа нэ за. Баярлаа. Баярлаа. Хүүхдүүдээ бидэн дээр зочин ирсэн байна. Пиза! Миний тухай мэдмээр байна уу? Тэгэлгүй яах вэ? Дуртайяа. Хүүхэд бүхний дуртай юм даа. Ногоон жимс амтэмтэй. Бүгдээрээ тоглоцгоё. Амттай бас хүчтэй. Пиза! Сэн үнэ за. Сэн. Чамаа хэн гэдэг вэ? Намаа гэдэг нь Цэмэг. Найза. Чи намайг таних уу? Таних нь... Би хэн билээ? Чопс хүү. Э? Чопс хүү. Чопс. Тийм ээ, найз нь бол чопс хүү байна. Найза, би чамайг бонг можуг Мишель гурийнхан аяслаг багчууд нэвтрүүлэгт оролцох гэж хүрэлцэн нэсэнд талархаад. Тэгээд дэлхийн хамгийн анхны иштэй чихэр бодох чуба чопс болон хабити урлаарай гэдэг тогтоомыг бэлгэлж байна. За найза мэ. За ингээд хоёр гурав найзтай очиод авьяаса үзүүлчих төрөл дээр зөө юу? За баятай. Өөрө дэр. Сана наза. Сану. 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 Чамайг хин гэдэг бай танилц. Намайг эрдэн чимэг. Эрдэн чимэг хитэн настай юм. Халал. Хоёр настай бо. Аха. Оо ямар мондөг юм бэ? Найзаа чи дуу дуулах уу? Дуулан. За дуулаарай. Ава. Ээжээ. Намаа хата. Би анхгуута мөрхөд чүрлээ. Би амтай хайртай. Эмээтэй хайртай. Агаатай хайртай. Ээжтэй хайртай. Эмээтэй хайртай. Өвөөтэй хайртай. Ээжтэй хайртай. Эмээтэй хайртай. Авта хатта. Уута хатта. Имэтэ хатта шүү. Яа байли. Яарас. Энэ гойдоо бай тээ. Тийм ээ. Иста гойдоо байна тийм ээ. Энэ гойдог нь хин зааж гисэн бэ? Ээ. Ээ чи иста гойдоо зааж гисэн юм тийм ээ. Тий. Хатаа гой шүлгээ уншаарай. За. Уумын гэтээ уудам талын мэмэд гэтээ хангалуул. Шлэм тэнгэл аманд гэдэг
Би өөрөө ганган хэрвээ хээ. Би өөрөө ганган хэрвээ хээ. За тийм ээ. Баяр үргээ. Манай чи яасан ихтэй төхөр гэдэй. Өөр гоё шүлэг байгаа юу? Бага. Чи балжуун балжууныг мэдхүү? Мэдэн. За балжуун балжууныг ойсч. Байжин байжин хөөрхөн дөө. Байж байж хөөрхөн дөө. Байжи хөөрхөн талхан дуртай да. Өвөл олохоор? Өвөл олохоо даадаг да. Өвсөн дагуур? Өвсөн дагуур сүлгдэг да. Жив жив? Жив жив дугдаг да. Дичхэн? Дичхэн хөөрхөн. Жив жив. Бачин да? Дугдаг да. Дичхэн гархэн? Дугдаг да. Заа байр үргээ. Заа байр үргээ. Найда! Аачи ингэдэй? Багэ. Эжин! Чимгэ. Дүндэй юу? Ха? Дүндэй юу? Дүүага юу? Дүүага. Дүүгэн ингэдэг үү? Аа. Мамуду үгэдэг үү? Мамуду. Заада. Заада дүүд эж ав дүүдэй хайтай шүү гэлчин. Эж авдай хайтай шүү. Нашарарай! Ээж авдаа хайртай шүү. Ээж авдаа хайртай шүү. Эмээ өвөөдөө хайртай шүү. Эмээ өвөөдөө хайртай шүү. Та нарыг бүгдээ чинь үнси. Та нар бүгдээ чинь үнчи. За. Чи одоо хэр намайг гол талангууд нэтэй хайртай шүү. Заа юу? За. 1, 2, 3. Манай найз зөөр дилэг гарч ирэх. Аа би та би түүгий бо. Яс бэ? Билгэн мэн үү? Бах бойн үү? Ох, бангайхан нөгөө билгэн дуусчээ, яах үү? Дараа нөгөө гэрэч айгаар авчиж өгөх үү? Хаа тэгээн тэгээ заа юу? Хөдөө хөдөө надаа, чи хойшоо гартаа! Арагшоо гартаа! Мэргээ сартаа! Ардаад чинь юу байна? Ард нь юу байна? Юу вэ? Билгэн. Өө тийм ээ шнээ, билгэн ээ шнээ. Хоёно. Хоёно. Нада, жамд хүүхэд бүрийн мөрөдлийн жимс пицца ундаа болон чопач чопс чигэр. Тэгээд дээрээс нархан хүүхдийн дөгжөөмөөр ирэх юм бичгийг өгж байгаа шүү. За юу? За. За баяртай. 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 Пицца амттай бас хүчтэй.